За энэ хуулийн төсөл бол ерөнхийлөгчийн гэж одоо санаачилсан гэж байгаа боловч ерөнхийлөгчийн дээр санаачилсан бодлого маань бол төрийн бодлого болж дэмжигдээд ажилдаа ороод явж байгаа. Араас нь одоо ингээ хууль оршиж байгаа. Энийг бол хэлц хэсгийн бол бодлогын хувьд бол дэмжиж байгаа. А зүгээр энэ дотор бол маш тийм юутай байх юм. Детальчлаа бичсэн байх нэг ажлын чиг үүргүүд хийгдэх төлөвлөгч ажлуудыг ингээ бүөр детальны ингээ хууль боловсруулах тэр юм дээр арай л нэг тийм техник дээр та хэд маань нэг тийм ажлынхаа чиг үүргүүдийг илүү бичсэн байх юм. Бүрэн эрх гэдэг. Энд чинь бүрэн эрх гэхээр бас нэг эрх үүрэг гэдээ явахаар эн чинь ерөнхийн үндсэн тэр гол юмнуудаа яхаас үүд ингээ жишээлбэл ингэж байгаа байхгүй юу? Таримл ойг улсын ойн санд хүлээж авах. За энэ нь яваад гэмээ хэд ойкло эдийн засгийн үнэлгээ боловсруулах гэдэг. Ингээд маш их задлаад бичсэн нэг юм техникийн юм байна. Энийгээ бас бодороо. Тэгээд дээр нь ой мэрэгжлийн байгуул эрх олгох сунгах хүчингүй болох гэж зөвшөөрөл олгодог нэг юм юмнууд гэдэг ч юм ингээд бичсэн. Ийм нүү техникийн талаас нь зүгээр хэлье. А хоёр дахь нь бол энэ бүсийн ой ажих уу гэдгийг би анхаарал татаад байна. Энэ ойн захиргааны байгуулгын тогтолцоог бий болох гэж байгаа юм байна энэ үйлээр. Зүв бах. Гэтэ энд хэдийн хэмжээний одоо хүмүүс орон тоогоор ажиллах юм бэ гэж тооцож байна. Хууль хийж байгаа хэвчэд тооцоо хийсэн байгаа шүү дээ. Тэг бүсийн ой ажих уу гэдэг нь ой мужиллаага ингэж бүсчилж авч үзэж гэнэ үү? Бүсийн ой ажих уу гэж одоо би бол өмнө юм байсны би энэ чиглэлийн хүн биш л дээ мэдхгүй байна. Бүсийн ой ажих уу гэдэг шин ойлголт, шин тогтолцооны зохион байгуулалт гарч ирж байна. Тэгэхээр энэ маань ямар ач холбогдолтой? Энд бол эрх хэмжээгийн бичсэн. Эрх хэмжээ гэдэг бол чиг үүрэг, бүрэн эрх хоёрыг нийлүүлснэг хэлдэг байхгүй юу? Таад тэр өмнөх юм дээр болохоор бүрэн эрх гэчээд чиг үүргүүдийг оруулаа бичсэн байгаа байхгүй юу? А гэтэл энэ дөрөв дээрээ болохоор бүсийн ой ажих хүн бүрэн эрх гэчээд дотор нь эрх хэмжээ гэж бичсэн. Хууль зүйн нэр томьёоноч буруу байгаа байхгүй юу? Дээдлэлт нь бүрэн эрх гэж бичсэн бол доор нь эрх хэмжээ гэж бичихгүй байхгүй юу? Бүсийн ой ажих хүн эрх хэмжээ гэж бичичээд доор нь бүрэн эрх гэж. Эрх хэмжээ дотор чинь чиг үүрэг дээр нэмэх нь бүрэн эрх гэж урддаг гэдэг ч юм уу. Ингээд энэ дээр ингээ харахад энэ юунууд дээр хууль зүйн нэр томьёо эднэрийг буруу хэрэглэсэн юмнууд бол ингээ байж байгаа юм харагдаж байна. Тэгээд би гол сонирхож байгаа юм бүсийн ой ажихын асуудал энэ хуулийн төсөл дээрийг анхаарал татж байна. Энэ дээр төсөв мөнгө маань юу болж байна? За бид том зорилт тавьчихсан. За Сарангэрэл сайд гишүүн бол сайдаар ажиллаж байхад бол хамгаална, ашиглана, нөхөн сэргээн гэсэн юм хан гэд бодлого төвшүүлж байсан. Энэ бодлогын хүрээнд одоо та бүхэн бас ажиллаж байгаа байх гэж бодож байна. Энэ ойгийн чинь бол бид бас нөхөн сэргээн, гэхдээ ашиглана. Гэхдээ бас хамгаална, хамгаална. Тэгэхээр энэ бодлого бол бидний энэ хуулийн ч гэсэн одоо нэлээд гол туссан байх ёстой. Ой бол нэг талдаа байгаль, экологийн асуудал, нөгөө талдаа бизнесийн асуудал. Тэгэх үн дээр бол одоо бидний хамгийн гол анхаарал хандуулах юм дотор бол тэр модлог урамлууд байгаа байхгүй. Тэр бургас мургас байдаг. Би тэрийг бодоод байгаа. Ганцхан мод тарина гэхээс гадна тэр модлог урамлуудын асуудал дээр анхаарал хандуулах шаардлагатай байна. Тэгээ энэ тооцоо ой хуулийг оруулж ирж дагалдж байгаа энэ тооцоонуудаас ингээ харахад энд бас бид сонсох хэрэгтэй байна. Бүсийн ой ажих асуудал дээр би тодруулж тодорхой асуучлаа. А миний байр суурь бол хэлц хэсгийн дэмжиж гэнэ. Энийг ажилдаа оруулах хэвээр үр дүндээ байх хэвээр тарих биш ургуулдаг байх хэвээр хамгаалдаг байх хэвээр ашигладаг байх хэвээр. Тэгээ бас нөхөн сэргээдэг хэвээр. Канадад бол нэг модыг одоо алга болгоул 10 модыг тарьж ургуулна гэж байгаа ш, тарихгүй ургуулна гэж. Эсвэл нөхөн төлбөр төлдөг. Тэнцүү хэмжээ. Энэ бодлогууд одоо энэ дээр суу. За Баталзын Бат Эрдэнэ сайд асуултанд хариул. За Сүхбаатар гишүүний асуултанд хариулъя. Айн тухай хуулийн нэмэлт өөрчлөлттэй холбоотой бас хилчүүлгийн шатанд оруулал бид нар бас нэлээд засварлах зүйлсүүд байгаа гэж харж байгаа. Яг саяны таны хийсэн асуудлууд ялангуяа энэ асуусан 3-1-31 буюу бүсийн ой ажих уу гэж ойн ургамжлалт ургамлжлтын мужлал ой нөөцөд тулгуурлан зохион байгуулагдсан ой нөөцийг хамгаалах ашиглах нөхөн сэргийг хуржуулах үйл ажиллагааг хэрэгжүүлэх үр өгөхийн үндсэн нэгж гэдгээд ингээд оролцсон байгаа юм байна. Тэгээ энэ дээр бол нэг нэг үйлхэд бас ой ангиуд процессыг яаж тооцсон бэ гэхээр ой ангиуд
ангиуд дээр дээдлэлт нь бүсийн хэлбэрээр аваад дахиад ийм бүсийн ажиг хуу гэдэг нэг бүтцийн хэлбэрийг нэгжээр оруулж ирсэн байлээ. Тэгээ ой ангиас яг ялгаатай юм нь юу юм бэ гэхээр зүгээр хэд хэдэн ой ангийг л нэгтгэж үүсэх ийм л зүйл байгаад байна. Тэгээ энэ дээр бол эдийн засгийн тооцоо бол ямар нэг зүйл одоогор бол хийгдээгүй. А энийг бол бид нар хилцүүлгийн шатанд одоо оруулаад өгвөл бид нар зарим тодорхой заалтуудыг бас хасах ийм зүйлсүүд бол бас гарч байгаа. А өчтөр байнгын хорон дээр бас нэлээд хэдэн саналтай холбоотой асуудлууд бас яригдсан. А энийг бол бид нар бас хилцүүлгийн төвшин засааж авчих бүрэн боломжтой гэж үзэж байгаа. За баярлалаа. За баярлалаа. Одоо бодорчийн жаргал маяг шүү. За та бүхний өдрийн амланг айлтгая. За энэ хуулийн төслийг бол тэм